Зиа. За утааны асуудал зөвхөн Улаанбаатар хотын биш улс орны хэмжээний асуудал болсон л доо. 21 аймгийн төв бас л утаа бөө хилэн бөө гомдлсан л. Өнөөдөр ч яригдж байгаа олон жилийн өмнөөс яригдсан зайлшгүй шийдэх ёстой асуудал болсон. Тэгээ утаа юуд нэр шахмалт бишээр оролдоод нэг 50% бууруулсан, тодорхой үр дүн гарсан. За эргээд одоо тайвшираад нацгараад хариуцлага алдсны улмаас эргээд нэг бах байдагтай эргээд орлоо. А энэ бол богино хугацааны шийдэл байсан. Одоо урт хугацааны одоо хамгийн сайн хамгийн төгс шийдэл бас биш байжээ гэж харагдаж байгаа. Тийм болохоо цаашдаа бид нэр энэ хамгийн сайн хамгийн төгс шийдлийг олох ёстой. Инхэнт бол одоо яавал гал түлхэхгүй байх уу? Яавал яндан гарахгүй байх уу? Яндан байхгүй байх уу? Энэ л үл анхаармаар байгаа. Ерөөсөө л яндангаа устгах цаая. Яндангүй болцгоо яа. Гал түлхэх болио. Үнс нурамтаа зурлахаа болио. Гадаа гарч бизнес хаа болио. Хөрс бохирд болохаа болио. Инхийн тулд одоо гэр хорооллыг дахин төлөвлөх, гэр хороололд барилга байшин барих, гэр хорооллын дэд үтсийг хөгжүүлэх энэ лүгэл илүү анхаармаар байгаа юм л да. Тэгэхээр одоо шин сайд маань, тамилдах сайд маань бас энэ талаас илүү анхаарч ажилласаа. Манай Ховд аймагт бол бас билээхэн жишээ болцсон бас ажлууд хийгдэж байгаа. Гэр хороол цэвэр өхөрсөн шугам татчихын, цэвэр өхөрсөн шугам дээрээ бид нар цахилгаан халаагуур, цахилгаан тэн, цахилгаан бойлер тавиад хэрэглэний халуусаа шийдээд үндсэндээ гадаа гарч бийсэхгүй гал түлж утаа гарахгүй, үнс нурамтаа зуралдахгүй, хөрс бохирд болохгүй. Нэг парта байшинда амьдраад одоо палантаа жорлонтой бийжсаад ингээд байх. Бололцоо бас бүрдүүлчих. Энийг л одоо хэрхэн яаж хурдан хугацаанд бүрдүүлэх? Олон жил бас энэ ажил хийгдэж байгаа. Улаанбаатарт хийгдэж байсан. Энэ лүү одоо засгийн газар, энэ лүү одоо байгаль орчны яам, энэ лүү одоо барилга хотоогоолт яам, энэ лүү эрчим хүчний яам илүү анхаарах ёстой. Энэ бол ганцхан байгаль орчны яамны ч үүрэг биш. Өнөөдөр утааны асуудал гээд одоо нэг сайд огцор чинь хрен дээр л бас ажиллаж байсан. А гэхдээ энэ салбар дундын уялдаа холбоо байх ёстой. Хариуцсан бас усууд байгаа шүү. Ард нь бас хариуц хүлээх ёстой хүмүүс үлдчихэж байгаа шүү. Сайжруулсан шахмал түлш маань асуудалтай байсан. Энийг хариуцсан бас салбар яам бас байгаа. Энэ хүмүүс бас ингэж үлдчих болохгүй шүү бас. Тийм болохоор цаашдаа одоо энэ барилга отойгоолтын яамныхын цэвэр өхөрсөн шугамын асуудал дээр бас л их хойр ханддаг. Тэгэл одоо юу гэдэг утааны асуудал манай асуудал биш, цэвэр өхсөн шүү манай асуудал биш гэд бас одоо сүүлд нь байгаль орчны сайдыг огцруулна гэсэн сууж явах үед. Тэр цэвэр өхсөн шүүмж байгаль барилга отойгоолтын яамны асуудал. Гэх мэт тэр салбар дундын зохицуулалтыг хийх тал дээр бид нар ч бас засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, алсын араа 20-50 урт хугацааны бодлого гэд юм баталсан байгаа. Энэ дотор ч одоо тэр агарын бохирдлын асуудал, хөрсний бохирдлын асуудал, байгаль орчны одоо нөхөн сэргээх цөлжилт, усны нөөц, ой нөөцгөд одоо олон том асуудал орсон баг. Энэ том бодлогоос хэрэгжүүлэх тал дээр анхаараа. Ганцхан одоо утааны сайд болчиход утаатаа тэмцэх биш. Утаан дээр хамгийн сайн шийдлээ хий. А үүнээс гадна тэр бас том бодлогын асуудлуудаа анхаарч ажиллах ёстой шүү. Монгол улсын үндсэн хууль заасан байгаа. Хүн Монгол улсын иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй. Энэ эрхийг хангуулах төр дүүргэн байж байгаа. Төр дүүргэн. Иргэн төрийн албан тушаалтан төрд гомдлоо гаргаж гомдлоо шийдвэрлэх эрхтэй. Төр гомдлыг шийдвэрлэх үүрэгтэй. Энэ тал дээр одоо бас шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газрын дарга хийж хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах чиглэлээр бас ажиллаж байсан бас туршлагатай хүнийхээ хувьд за мэрэгжлийн хяналтын ерөнхий газарт бас дэд дарга хийж бас зөвлөн туслах одоо үйл ажиллагаа явуулж байсан хүний хувьд бас энэ тал дээр энэ яамдуудад энэ хүн суртал бий болгож байгаа хүмүүс төр бас нэг өөрчлөлт авцраараа. Сайд болчхороо нэг дарга болчхороо өөрийнхөөс эрх мэдэлтэн албан тушаалтай амир том дарга гэж боддог. Нэг бяру болоо гэж нэг бухын баасар баана гэдэгтэй адилхан янцгэлдэг. Ийм байдлаар хандаж болохгүй шүү. Ийм аргаар илэр ажиллаж болохгүй шүү. За үг хэллээ тийм ээ. За эрхэм хүч Хөрөл Баатар